Ажиллаарай. Гэрийн бүслүүрээ нааж, дараагаар нь гэрийн хаявчаа нааж гүйцэтгэнэ. Зургаа ажиллаад наагаарай, хүүхдүүд ээ. Дараагаар нь даруулгаа наасан байна. Даруулгаа наахдаа зөрүүлэн наасан байна. Гэрийн дээвэр дээрээ даруулгаа зөрүүлэн наана. Дараагаар нь юуг наасан байна, хүүхдүүд ээ? Ажиглаарай. Зүйтэй. Яндангаа наасан байна. Яндангаа наахдаа хар өнгийг сонгон хайчлан наана. Мөн хаалгандаа юу наасан байна? Бариул наасан байна шүү дээ. Бариулаа наагаарай, хүүхдүүд ээ. За, наасан гэрээ ард нь боон хийж шар, ногоон гэх мэт өнгийн цаасаа өөрсдөө сонгон нааж баяжилт хийн орчныг нь баяжуулж наагаарай, хүүхдүүд ээ. Та нар бүтээлээ коммент хэсэгт оруулаарай. Хичээлд идэвхтэй оролцсон хүүхдүүддээ баярлалаа. Баяртай.